За өнөөдөр та бүхэндээ Солонгос жолооны өмлөх хэрхэн яаж авах вэ? За Монголд одоо жолооны өмлөлттэй хүмүүс болон Солонгост одоо анх удаа жолооны өмлөх авах гэж байгаа хүмүүс маш их асуудаг. За тэгээд ямар ямар бичигээрэнд бүрдүүлэх Солонгос жолооны өмлөх авахд юу юу хэрэгтэй? Яаж хэрхэн яаж авдаг талаар товчхон бичлэг оруулах гэж байна. За эхлээд юуны төрөнд Солонгост одоо жолооны дамжаа гэж байдаг. Гэвч одоо заавал жолооны дамжаанд суух шаардлагагүйгээр шалгалтаа өгөөд жолоо барьж чаддаг бол доромын шалгалт хотын жолоогоо өгөөд одоо тэнцэх боломжтой байдаг байгаа. Тэгээ Монголоос ирсэн хүмүүс маань Монгол жолооны үнэлгээтэй байсан тохиолдолд одоо жолооныхоо пиригийн шихом гэж ярьдаг байгаа. За тэр маань одоо бичгийн шалгалт байгаа тийм ээ. Солонгос хэлний дөрмийн шалгалтаа өгөөд 100% ердөө зархан оноо авах юм бол тэнцэх боломжтой байдаг аа. За үнэмлэхтэй хүмүүс маань бүрдүүлэх материал маань дараахтай адилхан байгаа. За мэдээж нэгдүгээрт жолооны үнэмлэх, за хоёрдугаарт жолооны үнэлхний лавлгаа гэд ийм Монгол ягаас авдаг. За энэхүү хоёр маань Монгол хэл дээр гарч ирэх учраас солонгос хэлээр орчуулад тэрийг заавал нотариусаар батлуулах шаардлагатай байгаа. За мөн одоо гадаад паспорт болон гадаад иргэний үнэлэх заавал шаардлагатай. За солонгост одоо ямар хүмүүс үнэлэх авах боломжтой юм бэ? 6 сараас дээш амьдрах эрхтэй тийм ээ. 90 хоногоос дээш визтэй хүмүүс жолооны үнэлэх авах эрхтэй байдаг. За түүнээс гадна чэд зураг сүүлийн 6 сарын дотор авахулсан чэд зураг 2%. За тэгээ бүртгэлийн хурамч гэж байдаг байгаа. Шалгалт өгөхөд одоо 100,000 вон тушаад бүртгэлийн хурамч өгдөг байгаа. За мөн эрүүл мэндийн үзлэгийн тусдаа 70,000 вон гэж байдаг байгаа. За шалгалтаа өглөө шалгалтандаа тэнцээд 60 оноогоо аваад гараад ирлээ. Тэгэх юм бол та Монгол үнэмлэхээ Солонгос үнэмлэхээр солиулаад шууд жолоо барих хэрэгтэй гэсэн үг ээ. За хэрвээ Монгол үнэмлэх байхгүй тохиолдолд шалгалтаа өгөөд гарч ирсэн тэр хуудас маань 1 жилийн хугацаатай байдаг байгаа. 1 жилийн хугацаанда та хотын жолоо, доромын жолоо өгөхөд болно. За доромын жолоо маань мэдээж бүртгэлийн хурамч байгаа. Нэг удаа өгөхөд 22,000 вон, хотын жолоо маань нэг удаа өгөхөд 25,000 вон гэдэг ба. Тэгээ тэнцэн тэнцтэй хідэн ч удаа өгч болох боловч доромын шалгалт хотын жолоо маань хэрвээ нэг унах юм бол 3 өдрийн дараа заавал өгөх шаардлагатай байдаг ба. За ингээд та бүхэн Солонгос тэрэ жолооны үнэлэхгүй бол энэхүү бичиг баримтуудыг бүрдүүлээ. Жолооны үнэлтэд болохыг хүсэж ирэж байна. За ингээд дараагийн бичлэгээр дахин уулзъя. Баярлалаа.